За. За тийш. Ай. Ай. Нэлээ яваадахсан. Сүүлдээ хөл өвдөж байна. Хээ. Энэ хараа энэ усны ус одоо ингээд энэ дээгүр энэ усны мөрүүд байгаа зү хэдэн сая жилийн өмнө энэ дээгүр ингэж мөр нь ингэж урсж байна штэ. Одоо тэр байна. Тэр гэдэг чи одоо хэд бараг 13 4 метр өндөртэй тэр судлаад байна шүү дээ. За. За эндээ ингээд мөстэй. Тэгээ ус нь ингээд хийчих. Тэр дээрээс ус урсаад ингээ энэгээр орж ирдэг юм аа. Хей. Цахилгагүй. Тэр лөө. За ингээд бүр ингээд шил шиг юм мөсөн. Ингээд үе үе ийм цастай мөстэй юмнууд байх. Тэгэл ингээл цаашаа ингээл яваалах. Тэнд нэг мөстэй байгаа. Тийшээ очиж л үзье та.